Орой мэдрэгүй үзэгчдээ MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн мигмар оны дугаар эхлэж байна. Мэдээллийн товчлонд анхаарлаа хандуулна. Баяр наадам зохион байгуулахгүй байх шийдвэр хэвээр Наранбалах сумын зам зөрийн ажил ирэх 7 өнөгт ашиглалтанд орно. Ирэх 10 дугаар сард Завхан сум Тэсэ корпорацтай ингэний сүү нийлүүлэх ажлын гэрээ байгуулж ажиллана. Өнгөрсөн 24 цагт коронавируст халдварын 56 тохиолдол бүртгэгдлээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Цартахлын нөхцөл байдалтай уялдуулан олон нийтийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуулахыг хориглосон гэвч 7-р сарын 24-өөс Улсын онцгой комиссийн хуралдаанаар бүх юм барилдааныг хязгаартаа үзэгчгүй зохион байгуулахыг зөвшөөрсөн юм. Энэ хөрөнд өнгөрсөн 7 өдөрт баруун бүсийн болон төвийн бүсийн даашиг наадмад зохион байгуулагдсан. Харин аймгийн баяр наадам зохион байгуулагдах эсэх талаар Ус аймгийн засаг даргын орлогч Александраас мэдээлэл авсныг үзэгчдэд хүргэе. Өнгөрсөн 7 өдөрт бүсийн даашиг наадмууд зохион байгуулагдсантай холбоотой иргэд баяр наадмыг зохион байгуулах шийдвэр гарсан эсэх талаар асууж тодруулах саналыг манай телевизэд ирүүлсэн. Энэ талаар бид албаны хүнээс тодруулсан юм. Засгийн газрын 7-р сарын 21-ний өдрийн хуралдаанд ерөнхий сайд Оюу Эрдэнэ спортын уралдаан тэмцээнийг үзэгчгүйгээр зохион байгуулах чиглэлийг Улсын онцгой комисс өгсөн. Үүний дагуу Монголын үндэсний бүхий холбоо баяр наадмын бүхий барилдаанаа, морин спорт уяачдын холбоо хурдан мөрний уралдаанаа, Монголын хөлбөмбөгийн холбоо лигийн тэмцээнэ зохион байгуулах саналаа дурдсан хугацаанд нь тус тус хөргөөлсөн байна. Улсын онцгой комиссийн 2021 оны 7-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар цартахлын үе өчөр бүхийн барилдааныг 128 бүхийн хязгаартаагаар зөөхөн задгаа талбад хурдан мөрний уралдааныг орон нутгийн тус бүрдэн зохион байгуулах шийдвэрийг гаргасан байдаг. Үүнтэй холбоотойгоор аймгийн баяр наадам зохион байгуулагдан гэсэн иргэдийн дунд аман яриа явж байгаа юм. Харин албаны хүмүүс энэ жилийн тухайн баяр наадам зохион байгуулахгүй байх шийдвэр хэвэр гэсэн юм аа. Ерөнхийдөө энэ жил бол улсын онцгой хүмүүс засгийн газрын шийдвэр аймаг сумын наадмыг бол дэмжигдэхгүй нэг жил ингэ хойшлуулсан энэ өвчтөг тэр халдвартай нөхцөл байдлаас уламжлаад нэг жил хойшлогдсон. Энэ тогтоологч тоглоом мөрдөгч байгаа. Аа, дараа нь бол одоо үжигчүү 28 бүхэн барилдаа хязгаарлалт өгсөн шүү дээ. 28-д бүх барилдаа болмоо гэдэг. Аа, энийг бол мэрэгжлийн албад нь санал хүсэлт өгсөн дараа аймгийн онцгой хүмүүсээ шийдвэр гаргаад ийм шийдвэр гаргаж болох бас нэг залт байгаа. Яг өнөөдөр л Ус аймагт бол баяр наадам тэмдэглэх ямар нэгэн тийм одоо шийдвэр бол гараагүй байгаа. Ер нь гадуур бол хүмүүс ам дамжаад тетэн наадам болно, эдэн наадам болно гэсэн ийм одоо байдлыг ажиглаж байна. Яг алуу ёсоор одоо уяачтай болоод ч юм уу санал тавьж урж ирсэн юм бол алга. Ер нь зөв цааштай бол бид нар мэдээж хэрэг хоорондоо ярилцаад зөвхөн аймгийн бүсчлээ ч юм уу тийм ээ. Одоо уралдааны зохион байгуулах хувьд бол бас судалж үзээд аймгийн онцгой шийдвэрлэхийг үүсэх аргагүй. Яг үндсэндээ бол аймгийн баяр наадмыг тэмдэглэх үүж ойлгох хэрэгтэй. Харин Ус аймгийн бүхэн гал морин спорт уяачдын холбооноос мөрний уралдаан болон бүхэн барилдаан зохион байгуулах саналыг гаргавал аймгийн онцгой комиссийн хуралдаанаар хилэлцэж байж шийдэгдэн гэсэн юм аа. Дараагийн мэдээ. 7-р сарын 25-ны өдрийн 4 цагийн орчимд хүчтэй аадар бороо орсны улмаас А18 кодтой Улаангом, Наранбулаг, Сонгин, Нөмрөг чиглэлийн засмал зам үерт автан хэсэгчсэн замын нэвтрэл үүссэн байсан юм. Тэгвэл манай аймгийн Усадцаа компани 7-р сарын 28-наас эхлэн зам засварын ажлыг эхлүүлснээр 14 хоногийн хугацаанд зам засварын ажил явагдаж ирэх 7 хоногоос ашиглалтанд орохоор болжээ. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар аадар бороо ихэр орж байгаатай холбогдлоо нь үерийн улмаас болж зам тээврийн бас гарах, үерийн далан сэдрэх, засмал зам үерийн усанд эвдрэх тохиолдол цөөнгөө гарч байна. Тухайлбал 7-р сарын сүүлээр орсон хүчтэй борооны улмаас Наранбулаг сумаас аймгийн төвийн чиглэлд 12 км зайд засмал зам үерт автан эвдэрсэн юм. Уг замыг сэргэн засах ажлыг Ус Адзаа компани хариуцсан ажиллаж улмаар ирэх 7 өдрөөс замын ажиллагаа дуусгах төлөвлөгөөтэй байна. За, манай MBC телевизэн сурвалжлах баг за Улаангомоос зөөрийн бодгийн чиглэлийн одоо тосон замын Наранбулаг Улаангомоос Наранбулаг орох гэсэн үг юу. Энэ гадрын нэрээр бол гүмбүрдийн бөхс
гэсэн одоо энэ газар одоо энэ үеиг тавьсан хэсэг дээр ирээд байна. За энд бол нийтдээ хэдэн километр газрын одоо энэ тосон зам эвдрүү та бүхэн одоо хэдэн хинжиний ажил хийж гүйцэтгэж байна вэ? Бид зам Аза компани инженертэй уулзж байгаа юм аа. За энэ R8 кодтой Улаангуун Нармүлэг сонгино өмг чиглэлийн зам. Тэгээд 61 Улаангуун талаас 61-с 81-ийн хооронд ингээ хэсэгчлэн юм их хэвдрэлүүд гарсан байгаа. Тэгээд ерөнхийдөө ажлын гүйцэтгэлийн хувьд бол 90%. Одоо энэ сүүлийнхэн 3 хэсэг газрынх нь энэ 3-р нь тэгээд буцаанд үргэлжлэхийн ажил ингээ явагч байна. Тэгээд дараа 7 хоног ихт ингээ асфальт аваад зам бараг ерөнхийдөө нэгчих واخо. За тий. Ер нь зардал бол одоо асар өндөр гарна шүү дээ. Аа тий зардал тэгэл төсөв тооцоогоор л арч байгаа. Усын төсөөр хийдэг үү? Тий улсын төсөөр одоо манайхын хийсэн ажлынхаа гүйцэтгэлийг ингээд ээшэ явуулаад, шалгуулаад, ингээд харуулаад тэг санхүүжилт авдаг байгаа. Энэ одоо хэдийн өдөр орсон бороо вэ? Энэ 7 сарын 25-ны өдөр 4 цагийн үед орсон бороо хаа. За тий. Тэгэд одоо тийм огсон жижигхэн одоо хугацаанд орсон байна. Тэнийг 30 минут хэртэл орсон бороо тэгэл яг энэ орсон одоо энэ тэнд ууланд орсон байна. Энэ хавдал ингээд ээрэл орсон бороо л аахгүй нэг 30 минутын хооронд тий. Аа. Тэгэ танаач одоо ингээд бас хажуугаар нь замынхаа шороог түрээ тэгшлээд одоо ийм хэмжээнд явж байгаа юм байна. Асфальт хийгдчихсэн. Асфальт дараа 7 хоногт л тавигдчих юм дэр. Аа. Тий. Тэр асфальт хаанаас одоо Улаангомоос аа. Тий Улаангомоос л аа. Тэгээ энэ хүртэл одоо тажгүй юу тэр? Тэгээд. За. Ер нь одоо ингээд замын эвдрүүд үе үе гардаг эвдрлүүд. Одоо жишээлбэл танаач хичнээн ч одоо баригаад талтаа тачтай тань одоо боршоод бас засвар баг байдаг. Одоо манай нөхөөсний баригаад явж байгаа. Тэгээ төргний гүүр дээр тэр үерээ сонголох талангийн баригаад бас явж байгаа. Тэгээ 3 хэсэг салцсан байна. Гарсан байна. Тий. Ер нь тасралтгүй 100% үе дээр нь иймэрхүүл байх танай ажил. Тий 100% үе дээр ингээд завгүй шахуул байдаг. Аха. Тий. За баярлаа. Борооны үлрэл үргэлжилж байгаатай холбоотойгоор зам тээврийн хөдөлгөөнд оролцож байгаа иргэд тухайн зорчих газрын цаг агаарын урьдчилсан мэдээллийг шалгаж үзэх хот хоорондын замаар болгоомжтой зорчихыг холбогдох байгууллагуудаас анхаарууллаа. Уур амьсгалын өөрчлөлт бүх улс оронд хамаатай болохыг сүүлийн өдрүүдэд илүүтэй мэдрүүлж байна. Сибирт үржилж буй төмрийн утаа Улаанбаатар төдийгүй Монгол орны хойд бүс нутгийг бүрхснээр агаарын чанар иргэдийн эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх хэмжээнд хүрсэн. Тус бүс нутагт сүүлийн 150 жил тохиолдоогүй хуурай зун болж байгаагаас үүдэн 6-р сараас хойш араараасаа өргөлжилсэн их төмрийн хөө нөлөөлж байгаа хэрэг. Нийт 200 гаруй удаагийн төмөрт өртсөн талбай хэмжээ 5.3 сая хавтгаад өрүүлчин километрт хүрснийг NASA мэдээллээ. Дэлхийн дулаараа уур амьсгалын өөрчлөлт цаашид үнээс илүү хурцаар нөлөөлж бүхэл улс орны үр дагаврыг нь амсах болно гэдгийг 8 жилийн дараа шинжлэгдэн өнгөрсөн 7 оногт танилцуулагдсан нэгдсэн үндэстэн байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар эрдэмтдийн зөвлөлийн тайландаа цохон тэмдэглэжээ. Дэлхийн нийтлэрээ хүлэмжийнхийг буруулахаар 2013 онд засгийн газард байр суурь нэгтгэсэн ч энэ хүү 8 жил өнгөрөхөд нүүрс төрөгчийн ялгарал тасралтгүй өснөйг тус тайланд харуулсан байна. Дэлхийн агаарын дундаж температур 1.5 градусаар нэмэгдсэн тул энэ хүү арга хэмжээ авахар улс орнууд нэгдэж Парисын хэлэлцээрт гариу үсэг зурцхасан Монгол улс ч хувь нэмрээ оруулна гэдгийг илэрхийлсэн байдаг. 1.5 градусаас илүү дулаарах гон тулд 2030 он гэхэд хүлэмжийн хийн ялгарлыг 2 дахин бууруулж 2050 он агаарын температурын өсөлтийг тэг болгох шаардлагатай гэж эрдэмтэд үздэн. Гэвч уг зорилтод хүрэхэд 9 жил ойртоод байхад багч болоо бууруулж чадаагүй дүгүй нүүрс төрөгчийн ялгарал улам нэмэгцээр байна. Гаригийн өнцөг болон бүрт өвхлийн аюул дагуулсан гамшигт үзүүлэлт нэмэгдэх болжээ. Дэлхийд эрэх бүх мөнх цэвдэг хайлж байгаа бөгөөд хувь салхи улам эрчтэй болсоор байгааг тайлан танд дурдсан байна. Энэ онтол гэхэд хятад Европ дурд өн үзэгдээгүй их үер болсон бол Сибирь, Америк нэгдсэн улсын баруун болон төв хэсгийн томоохон хэмжээний төмөр нөмөрчээ. Тиймээс аль болох богино хугацаанд улс орон бүр хүлэмжийнхээ ялгарлын хэмжээгээ бууруулбал цаашаа уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах боломжтой хэмээн их гүрнүүд үзэж энэ талаарх богино болон дунд хугацааны төлөвлөгөөг эх нэг 11-р сард хэлэлцэхээр төлөвлөжээ.
Хүнсний сав баглаа бодол тэр тусмаа сүү цагаа идэг ямар савнд үйлдвэрлэх нь маш чухал. Ахуй эрхлээнд хүнсний усны зориултай ашигладаг цинхэр сав бий. Энэ савны полимер батарейлийн нэгтлээс хамаарат хүнсэндүү өөр техникийн зориултаар ашиглах уу гэдэг нь тодорхой болно. Монголд хүмүүсийн өргөн хэрэглэж буй цинхэр сав нь гол төлөв арьс ширний үйлдвэрийн химийн бодис, савуу зэргийг хийж ирсэн савнууд байдаг. Зориултын бус гонцор савнд хүнсний зүйл хийхэд тухайн хүнс рүү хор тавдар үүсгэж бодисод орох аюултай. Цинхэр савыг ихэвчлэн ус авах, арьг бүрэх, өрөм хадгалах зэргээр ашиглаж байна. Хорт тавдар янз бүрийн өвчлөлд өртсөн хүмүүсийн нэг хэсэг нь эдгээр полимер савны хорт бодисоо бид орсноос өвдсөн байж болзошгүй. Бас бид хүн цай уусан аяганда өөр хүнд цай аяглаж өгч байгаатай адилаар хүнсээ зөөж байна. Тухайлбал ундааны савнууд хүний эргэсэн савнд арьг сүү хийж өгөх тохиолдол их юм. Мэргэжилтнүүд хонцор савны хэрэглээ хэтэрхэд бактерийн болон гадны бохирдол их болох, хонцор савнаас бисбанел А тэргүүтэй химийн бодисод ялгарч хүнсэнд шингэх боломжтой гэж үздэг. Хэн хэрэгсэн мэддэггүй савнд хүнсээ хийж зөөж хэрэглэж байна гэдэг буруу. Манай улсад хонцор савны хор хөнөөлийн талаарх асуудалгаа байхгүй, аль болох хүнсний зориултын бус савнд цагаан идэ үйлдвэрлэх хэрэглэх зөөхгүй байх хэрэгтэй. Тухайлбал арьга хөхөрөнд нь бүрдэг бол ингэж байж өөрсдийнхөө эрүүл мэндийн болон цагаан идэгээрээ дайлж байгаа хүмүүсийнхээ эрүүл мэндийг хамгаалах юм а. Орсын холбооны улсын батлан амлах явнаас жил бүрийн уламжлал болгон зохион байгуулагдах олон улсын цэргийн наадам 2021 цогцолбор тэмцээний хүрээнд 10/21 олон улсын морин цэргийн болон цэргийн ралли, цэргийн автомашины уралдаан болно. Эдгээрт оролцсон Монгол улсын зэвсэгт хүчний баг тамирчид өчигдөр буюу 2021 оны 8-р сарын 9-ний өдөр Орсын холбооны улсыг зорьсон байна. Тэмцээнд оролцогч улс орнууд энх тайван, нэв нэгдэл, итгэлцэл, нөхөрлийн бэлэгдэл болсон олон улсын цэргийн наадам 2019 онд 10 орны нутаг дэвсгэрт болсон юм. 6 орны 220 гаруй багийн 6000 гаруй цэргийн албаа хаагт оролцсон. 32 төрлийн уралдаанд мэрэгжил ур чадвараас сорьсон баримт байдаг бол Монгол улсын зэвсэгт хүчний цэргийн албаагчид энэхүү олон улсын цэргийн наадмын зарим төрөлд буюу танкийн биатлон, хээрийн гал тогоо, инженерийн томьёолол, мэрэгэн буудагчийн зааг, тэмцээнд үндсэн оролцогчоор цэлмэг тэнгэр, артиллерийн галын мастер, аюулгүй орчин тэмцээнд ажиллагчаар оролцож байсан. Мөн 2019 онд манай орон анхудаа зохион байгуулагч улсын статустайгаар оролцож 10-т олон улсын морин цэргийн уралдааныг өөрийнх орондо амжилттай зохион байгуулснаар зохион байгуулагчдын зүгээс өндөр үнэлэлт авч байла. Тэрхүү уралдаанд Монгол, Орсын холбооны улс, Казахстан, Кыргыз улсын зэвсэгт хүчний баг тамирчид өрсөлдөж, бүгд наримдах хэдэн ард улс, Америк нэгдсэн улс, Зимбабве, Вьетнам зэрэг орн ажиглагчаар оролцжээ. 10-т олон улсын морин цэргийн уралдааныг Монголд зохион байгуулахаар төлөвлөлтийн хурлууд хийж бэлтгэлээ сайтар хангасан ч дэлхийн нийтэд дэгдсэн цар тахлын улмаас Орсын холбооны улсын туу улсын кизэлт зохион байгуулахаар шийдвэр гаргасан юм. Тиймээс энэхүү тэмцээнд оролцох баг тамирчид бэлтгэлээ сайтар хангаж эх орносоо морджээ. Энэ удаад 10/2021 олон улс морин цэргийн болон цэргийн ралли, цэргийн автомашины уралдаанд оролцох Монгол улсын зэсвэгт хүчний баг тамирчдыг Монголын талын зохион байгуулах хорооны дарга, зэсвэгт хүчний жанжин штабын ажиллагааны удирдлагын газрын дарга, бригадын генерал Таш Зэвэг ахлагч оролцсон. Танкийн батальон болон улсын тэмцээний оролцох бүрэлдэхүүнийг зэсвэгт хүчний жанжин штабын материал, техникийн газрын штабын удирдлагын төлөвлөлтийн ахлах мэрэгчлэлтэндээ хурандаа санчирд орж ахлана гэж зэсвэгт хүчний жанжин штабын хурандаа хатхан баяр мэдээллээ. Орсын холбооны улсын Москва хотод зохион байгуулсан морин спортын дэлхийн аварга шалгаруулалтанд Монголын баг тамирчид амжилттай оролцож 3-р баригдлаа. Шүүгчдийн зүгээс монголчуудын ур чадварыг үнэлж улаан талбайд 7 хоног тоглолт хийхээр болсон байна. Тэмцээний тэргүүн байранд Орсын холбооны улс, дэд байранд Беларусь улсын баг шалгарчээ. Энэ жилийн тэмцээний 2021 оны 8-р сарын 6-аас 8-ны өдрүүдэд зохион байгуулжээ. Энэ удаагийн тэмцээнд 3 хүний бүрэлдэхүүнтэй эрэгтэй эмэгтэй баг дэлхийн аварга шалгаруулалтанд оролцжээ. Багш тасалжуулагч Арын дор ахлуулсан эрэгтэй баг 17 орон оролцож өрсөлдөгч дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд 2019 онд оролцож дэд байр эзэлсэн амжилттай оролцож байсан юм. Тэмцээний талаар Монголын баг дасгалжуулагчаас тодруулахад Орос Албаны улсын нийслэл Москва хотод жил бүр дижигити буюу мортны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулдаг. Тэмцээнд Герман, Англи, Франц, Голланд зэрэг дэлхийн олон улсын тамирчид өрсөлддөг. Монгол улсын баг 2019 онд анхудаа очиж хүрэл мөнгөн медаль хүртсэн. Энэ жил даага нэхэх гээд эмэгтэй эрэгтэй хоёр багийн 6 тамирчинтай амжилттай оролцсон юм а.
Энэ сарын 6-аас 8-нд тээврийн цагдаагийн албаны жижигүүрийн шурх удирдлагын төвнөд 820 дуудлага хүлээн авснаас зам тээврийн ослын шинжтэй 540 мэдээлэл бүртгэгдсэн байна. Бүртгэгдсэн зам тээврийн ослын улмаас нийслэлт 12, орон нутагт 8 иргэн гэмтэж нийслэлт 1, орон нутагт 3 хүн нас баржээ. Мөн гудамж замын хяналт шаардлагаар цогтууруулах ундааны зүйл хэрэгсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоод хөдөлгөөнд оролцсон нийслэлт 212, орон нутагт 59, нийтэд 271 зөрчил илрүүлж учирч болох эрсдэл урьдчилан сэргэлж ажилласан байна. Түүнчлэн тэврийн цагдаагийн албанаас нийслэл хотын хэмжээнд цогтууруулах ундааны зүйл хэрэгсэн үедээ тэврийн хэрэгсэлж олоодох зөрчлийг таслан зогсоох энэ төрлийн гэмт хэрэг ослоос урьдчилан сэргэлэх зорилгоор согтуу хэсэгчилсэн арга хэмжээг энэ сарын 6-7-нд зохион байгуулжээ. Уг шалгалтын хугацаанд гудамж замын хяналтаар согтуу тэврийн хэрэгсэл жолоодсон нийт 167 зөрчил илрүүлж очирч болох эрсдлээс урьдчилан сэргэлжээ. Иймд орон нутгийн замд хөдөлгөөнд оролцож байгаа иргэд жолооч нарыг олон цагаар автомашин жолоод гой байх зорчигч нарын суудлын бүсийг зөвлөгн хурдаа тохируулж шөнийн цагт гэрлээ шилжүүлж хөдөлгөөнд оролцохыг тэврийн цагдаагийн албанаас сувриалж байна. Мөн нийслэлийн хэмжээнд хөдөлгөөнд оролцож буй жолооч нарыг замын хөдөлгөөнд оролцохдоо явган хүний гарцаар гарч буй явган зорчигчид зам тавьж өгч хөдөлгөөнд соёлтой боловсон оролцох явганаар замын хөдөлгөөнд оролцож буй явган зорчигч нарын замын гарцтай хэсгээ зам хөндлөн гарч ортож ирж байгаа тэврийн хэрэгслийн урдуур гүйхгүй байхыг анхаарууллаа. Дараагийн үедээ манай телевизийн сурвалжлах баг завхан суманд ажиллаад ирлээ. 2021 он гарснаас хойш эхлэн завхан сумын ард иргэд төл хүлэн авалт малын нос ноолуурын үнтэй гарсанд сэтгэл хангалуун байсан юм. Энэ оны хувьд малын тоо толгоо өсч тэр дундаа тэмээ 10,500 хөрсөн үзүүлэлттэй байгаа юм. 10 дугаар сард завхан сум ТЭСА корпорацтай хамтран ингэний сүн нийлүүлэх ажлын гэрээ байгуулахаар төлөвлөжээ. Коронавирус талдвар үед завхан суманд авч хэрэгжүүлж буй ажлын талаар мэдээллийг сумын засаг дарга мэдээллээ. Цар тахлын үед халдвар авсан 12 хүн байгаа юм. Тэр дундаа сумаас илэрсэн 5 хүн, гаднаас орж ирсэн 7 хүн эмчлэгдэж байна. Мөн өнгөрсөн 2020 оны 1-р сараас 2-р сарын хооронд ТЭСА корпорац завхан сумтай гэрээ байгуулж нийт 30 гаруй айл өрхөөс 3-аас 4 тонн ингэний сүү нийлүүлэх ажлыг зохион байгуулж ажилласан байна. Энэ оны хувьд 10 сараас эхлэн дахин гэрээ байгуулж ажиллах төлөвлөгөө гэж мэдээллээ. Манайх бол одоо 21 он гарсаар бол 150 мянган гаруй малтай 54 төрөл дээр мал бол өссөн. Иргэдийн ажил амьдрал бол орлоготой бол ер нь бол боломжийн сайхан нь байна. Сумур нутгал төл хүлээ авалт бол 100% авсан. Хаваржилт бол маш сайхан болсон. Өвөлжилт бол цаг үеийн байдал, үйлчлэлийн цаг үеийн байдал манайх бол тарга орсон. Хавар бол тэр чигээрээ сайхан тарга орч төлөө бүрэн хүлээж авсан. Ноос усны хувьд бол бас боломжийн үн ханштай байсан учраас иргэд бол нэлээд сэтгэл ханамжтай ийм сайхан жил болж байна. Тэмээний тоо толгоо 21 онд бол одоо 10,500 гарцсан явж. Одоо төлөө тавиад бараг 10,000 нэлээд хол гарсан л явж байна. Түмэн тэмээ бүргэд 3 удаа түмэн тэмээний баяраа тэмдэглэл өнгөрүүлсэн. Ийм хөдөлмөр шалтгаан юм даа. Бодохгүй 15,000 тэмээ 20,000 тэмээний баярхийх бараг илэн болж байгаа шиг байна. За манай сум бол ковид гэж одоо дэлхийн нийтийг Монгол улсыг хамарсны нэлен цар тахал тархаж ингэж өвчилж гин иргэд. А энийгэр бол манайх бол нэлен боломжийн гайгүй байгаа. Иргэд бол нэлен ухамсар суудсан. Өөрөө өөрсдөө хамгаалаад ажил төрлөө зохицуулаад зэрэгцээд ингэж зохицоод амьдарч байгаа юм байна. Манай сумын тухайд бол ковид бол нэг 12 гарсан байгаа одоогор. Дандаа гаднаас ирсэн хүмүүсээс бол халдвар тархсан. Дотоод нь бол гайгүй. Яг сумын үндсэн хүн бол нэг 5 хүн өвчилсэн одоогор байна. Гаднаас халдвар авчиж өвчилсэн. Дотоод нь бол халдвар ер нь тархсан юм байхгүй. Тэмээний айргийг бол ТЭСА корпорациас бол өнгөрсөн 20 онд нэг сараас бол 2 сар өнгөртлө сар өнгөрөх хугацаанд авсан. Бүтээгдэхүүнөө нийлүүлсэн манай. Ингэний айрг сүг ТЭСА компанид нийлүүлсэн. Гэрээ хийж 20 гэдэг өрх нийлүүлсэн. Дээрээс нэмэгдэл хандлагатай 30-аад өрх нийлүүлчихлээ. 3-4 тонн цөв айрг нийлүүлсэн. Одоогоор бол нөгөө үлдэрлийн чанартаа тэмээг бол 100 саадгүй манайх. 100-д бол тарга тэвэргийн авч бэлчээрт гаргадаг. Бэлчээртээ гаргацсан байгаа. Намар 8 сараас юм уу 9 сараас юм уу гэрээ хий. 9 сараас бол хэтрүүлэхгүй гэрээ хий гэсэн юм хүсэлтэн дахиад ирсэн байна. Айлууд нь бол одоо өөхөр бэлэн болцсон. Гэрээ явж байгаа. Үргэлжлэл явна. Одоо 9 сарын 1 ингээл манайх нь цэрийн унаал тэмээгээ хураагаал ингээ саагаад эхлэн тэгэнгүүт дахиад буцаагаал сүвдэгтгэнүү ТЭСА компанид нийлүүлэл явна.
одоо дахиад нэмээд нийлүүлэх гэсэн айл үзчил байгаа. Малчид дүр нь бол ам сайтай байгаа. А цөв бүтээгдэхүүнээ нийлүүлчихнэ. А сар эцэр бол Тэсэг компанис мөнгө нь бол цайлчин эмэгтэй дансанд орчихдаг. Эмэгтэйчүүдийн дансанд орчихдог онцлог. Хадланг бол манайх янз бүрэл авдаг. Ер нь гаднаас гэрээс зэлсэн өвсчл нийлүүлж фондонд хадгалдаг. А дотоодоос бол манай хар ногоо гэж манай сүм дургадаг. А энэ урагшаа мод гэсэн нэртэй газар бол хар ногоо ургадаг. Нодлон бол нэлээд сайн ургац гарч нэлээд сайн авсан. 20 онд 21 онд бол одоо баггүй ургасан байлаа бас. Боломжийн гэрээний дотоодынхаа малчид бол дотоодынхаа нөөцийг бол хангачилж зүтж байгаа. А дээрэс нь бол увсаас ховдоос юм хэрэгснүүдийг бол нийлүүлчихнэ. Фондонд бол аюулгүй бодолтой. Өвлөлтийн бэлтгэлийг бол ер нь төлөвлөлдсөн. Одоо утгахгүй хангаад явчихна л гэж бодож байгаа. Ер нь бол санхүү болно. Бусад тал дээр бол нэг тийм тэрдэх юм байхгүй. Намрын ургац суралт үед Завхан сумын дотоод та хар ногоо хэмээн нэрлэгддэг өвсийг хураан хадан авч нөөцөлдөг юм. Завхан сумын дарга Тэсэг корпорацтай ангины зүгээр зөксөхгүй олон төрлийн үйл ажиллагаан дээр хамтран ажиллахаа хэлсэн юм а. MBC NEWS мэдээллийн хөтөлбөр тодруулга болон гар хөшлөж байна. Коронавирусд халдвар өдрөөс өдөрт нэмэгдсээр байна. Сүүлийн 24 цагт 56 иргэн халдвар осон нь батлагдсан. Хичээлээ сургууль эхлэх гэж байгаатай холбоотойгоор эцэгчүүд хөвгөдтэй тавих хараа хяналтыг сайжруулж халдвар өвчнөөс урьдчилан сэргийлэхийг анхааруулж байна. Амгийн хэмжээнд хэвтэн эмчлүүлж байгаа 419 иргэнээс 132 нь тэгээс 17 насны хүүхэд байгаа юм. Дэлгэрэнгүй мэдээллийг тодруулах уулангаас хүлээн авч ирсэн. За, эрүүл мэндийн газраас COVID-19-ийн нөхцөл байдлын мэдээллийг хүргэе. За, 24 цагт 273 төр хүчилсэн. 18 PCR-ын шинжилгээ хийгдсэн байна. За, 273 төр хүчилсэн шинжилгээс 51 эерэг, за 18 PCR-ын шинжилгээнээс 5 эерэг илэрсэн. Нийт тохиолдлын доо 56 24 цагт 56 тохиолдол батлагдсан байна. За, давс сумд 1, завхан сумд 4, өмнө говьд 4, тис сумд 5, хяргас сумд 1, за улаангомд одоо 40 тохиолдол батлагдсан байна. За, одоо нийт Усан аймгийн батлагдсан тохиолдлын тоо маань 2167 болсон байна. За, 24 цагт одоо 163 хүн эдгэрсэн байна. За, завхан аймагт 1, завхан сумд 1, зүүн говь сумд 1, за Наранбулаг сумд 14, Өлгий сумд 1, өмнө говьд 3, Тариалан сумд 6, Хяраас сумд 3, Өндөр Хангаас сумд 5, за Батөрчгөө өрхийн эмнэлгийн хяналтнаас 52, Дунд Цагаан өрхийн эмнэлгийн хяналтнаас 65, за Мөгшрэлт өрхийн эмчийн хяналтнаас 3, Элбэг Өгөөж өрхийн эмчийн хяналтнаас 8, аймгийн нэгдсэн эмнэлгээс 1 хүн одоо эдгэрч, нийт одоо 63 хүн эдгэрч гарсан байна. За, эмчилгээнд одоо 419 хүн одоогоор эмчилгээнд байна. За, аймгийн нэгдсэн эмнэлэгт 69 эмчлэгдэж байгаа. Сумдын одоо тусгаарлан эмчлэх байранд 57 хүн эмчлэгдэж байна. За, гэрээр тусгаарлагдсан эмчлэгдэж буй 293 хүн байна. За, гэрээр тусгаарлагдсан эмчлэгдэж буй 293 хүн маань баруун туранд 6, завхан сумд 5, өлгий сумд 6, тариалан сумд 3, за Батөрчгөө өрхийн эмчийн хяналтанд 102, Дунд Цагаан өрхийн эмчийн хяналтанд 93, Мөнхшрэлт өрхийн эмчийн хяналтанд 93, за мөнх Элбэг Өгөөж өрхийн эмчийн хяналтанд 40 иргэн одоо эмчлэгдэж байна. За, биеийн ерөнхий байдал нь одоо 1 хүнд 1, хүнд 3, хүнд өвтөр 34, за хөнгөн 381 хүн байна. За, жирэмсэн одоо аймгийн нэгдсэн эмнэлгийн 69 хүнээс одоо жирэмсэн 3 хүн эмчлэгдэж байгаа юм байна. За, яг эмчилгээний тасгад хэвтэн эмчлүүлж байгаа хүмүүсээс бол 0-17 насны одоо 132 хүүхэд байгаа юм байна. За, тархлаажуулалтанд одоо 1-р тунд 189, 2-р тунд 122 хүн хамрагдсан байна. Ингээд 1-р тунгийн маань хувь бол 83%, 2-р тун маань 72.5% болсон байна. За, тус бүр одоо тархлаажуулалтаа танилцуулах юм бол одоо Pfizer вакцины 1-р тунд 169 хүн хамрагдсан байна. 2-р тунд одоо 22 хүн хамрагдсан бол Virocell вакцинд бол 1-р тунд 12 хүн, 2-р тунд 30 хүн хамрагдсан байна. За, Sputnik V гэр бүлийн газар дээр хийгдэж байгаа вакцин дээр бол 1-р тунд 8 хүн хамрагдсан байна. За, аймгийн хэмжээнд одоо төрөвчлсэн онцлогийн нөөц маань 2763 байна. За, PCR-ийн тодорхойлох уулжийн нөөц маань 700 байна. За, бас л одоо нөөцийн
бага байгааг та бүхэн харж байгаах. Тэгэхээр шаардлагагүй шинжилгээнээс аль болох татгал зараа гэж дахин та бүхэн сануулъя. За тусгаарлан ажиглах байр нь одоо 70 иргэн байгаа бол гэрээ ажиглалтанд 679 иргэн аймгийн хэмжээнд албан агчийн хяналтанд байна. За постор одоо 195 тээврийн хэрэгсэл 620 зорчигч одоо 24 цагийн хугацаанд нэвтрсэн байна. Тэгэхээр хөл хөдөлгөөн бас нилээдгүй байгааг та бүхэн харж байгаа бах. За өнөөдөр гэхэд одоо өдрөөс өдөр хэвчсэн тохиолдлын тоо нэмэгдэж байгааг та бүхэн бас харж байгаа. Одоо нийт одоо 56 тохиолдол батлагдсныг та бүхэн бас харж байгаа. Тэгэхээр халдвар хамгааллынхаа дэглэмийг одоо баримталж одоо энгийн дэглэм болох одоо маска зөөх хүн орондын зайгаа баримтлах одоо 1.5-аас 2 метрийн зайтай одоо харьцах гэсэн үг. За дээрэс нь дархлаажуулалтандаа маш идэвхтэй хамрагдах 0-аас 17 насны хүүхдэд идэвхтэй хамруулах тэгжээж одоо хичээл эхлэх буюу 9 сарын 1 гэхэд хичээл эхлэх юм бол одоо хүүхд маань дархлаатай болсон байна гэсэн үг. За дээрэс нь та бүгд маань одоо онцгой шаардлагагүй тохиолдолд бага насны хүүхд настай өндөр настан болон архаг хууч өвчтэй хүмүүсийг одоо гадуур дотор дагуулж явахгүй байхыг одоо та бүхнээс хүсэж байна.